Мэм арван нэг. Өнөөдрийн сэдэв: гэр бүл салалт, хүүхдийн эрх. Тухайн жилийн гэрлэлтийн тоог гэрлэлт цуцлуулсан тоотой харьцуулж гаргадаг олон улсын аргачлалаар Монгол улсад гэр бүл салалт 19.2% байна. Өөрөөр хэлбэл манай улсад 100 гэр бүлийн 20 орчим хувь нь салдаг гэсэн тоо гарчээ. Энэ нь дэлхийн бусад улс орнуудтай харьцуулахад бага үзүүлэлт боловч анхаарах ёстой асуудлын нэгд зөв ёсоор орж байна. Гэр бүл салалтын хамгийн их хохирогч нь хүүхэд. Жилд дунджаар 3-4 мянган гэр бүл гэрлэлтээ цуцлуулж байгаагийн 60 орчим хувь нь 10-аас дээш жил хамт амьдарсан хосууд байх юм. Шүүхийн судалгаа, мэдээлэл, сургалтын үрэлэнгээс хийсэн судалгаагаар гэрлэлтээ цуцлуулсан нэг гэр бүлийн цаана дунджаар 2 хүүхэд амьдын хагцал үзэж байна гэсэн дүгнэлт гарчээ. Тэгэхээр жил бүр 6-аас 8 мянган хүүхэд гэр бүл салалтын хохирогч болж байна гэсэн тооцоог хийж болно. Гэр бүл салсны дараа хүүхдүүд ихэвчлэн ээжтэйгээ хамт амьдардаг. Эцэг эх нь байгаа ч гэсэн хүүхэд сэтгэл санааны дарамтад орохоос гадна эрүүл аюулгүй орчинд амьдрах, сурч боловсрох гээд үндсэн эрхүүд нь зөрчигдөх хандлагатай болж ирдгийг өрх толгойлсон ээжүүдийн төлөөлөл хэлж байна. За, ганц би ээжүүдэд толгондоод байгаа асуудал гэхээр мэдээж нэгдүгээр санхүү. Тийм үү, санхүү. Санхүү нь өнөөдөр яг бид нэр одоо ажил хийх үү, хүүхдээ дитэх үү, хүүхдээ асрах үү, хэрэгс энэ дээр санхүү авах. Ажил хийхэд хүүхдүүд маань ард учрна. Ажил хийхгүй байхад санхүү маань алдагдана, тийм үү. За, нэгдүгээр. За, хоёрдугаар би ерөөсөө сайн ингэж бодчихсон л та. Би өвдлөө л та, тийм ээ. Би өвдлөө, хүүхд маань өвдлөө сайн ханиад нүгээр. Тэгээд ингээд хүүхд маань өвдөхөд би бодчихсон. Өнөөдөр аав нь эргэж ирээд хүүхдээ харж хамгаалахгүй л асраад эмнэлэгт хэвтэхгүй л эмнэлэгт хэвтэхгүй залтад олчихоо шүү дээ. Тэгээд би ингээд аав нь ингээд хэлэхэд аав нь холбоо барихгүй алга болчихоо шүү дээ. Аа тэгвэл энэний ард би яах юм? Хүүхдээ аваад хэвтэхүү. Уулж байгаа хүүхдээ хэн харах юм? Тийм үү. Ийм юм асуудал гарч ирсэн. За, гурав дэх юм бол одоо нэг ганц бие ээжүүд өвдөх хэрэггүй, өөхөх хэрэггүй гэж сэтгэл юм байна л да. Би нэг юм уулж ирэх хэл алгачихсан. За, гурав дэх юм бол өнөөдөр л ажлын байр. Тийм ээ, ажлын байр. Бид нэр манай Монгол орчинд яаж ажиллах хэвтэй лээ, тийм. Өглөө гараад өглөө 8-аас орой 6 хүртэл энэ хооронд ч хүүхдүүдээ сургууль цэцэртнээ авчицгүй, наандаж авчицгүй шүү дээ, тийм. Цаандаж энэ хүүхдүүд хоол хийж өгөх хүн. Ингээд ерөөсөн нэг хүүхд маань хараа хяналт үлдгээд. Тэгэхээр би бодчихъя. Тэгээд ганц би ээжүүдийг ажилд авах газар ховор. Иргэн бүрэн төгсөн яриаг сонслоо. Гэр бүл салалтын олон шалтгаан бий. Судлаачид сэтгэл зүйн талаас нь зан төлөв таарамжгүй. Мөн ахуйн аригталт ба архинд донтолд гэр бүлээс гадуурх харилцаа, хөндлөнгийн хүмүүсийн оролцоо гэсэн шалтгаануудыг гаргаж ирсэн байдаг. Хосууд гэр бүл цуцлууллаа гэхэд гарах үр дүнг сайтар эргэцүүлэх шаардлагатай гэр бүл судлаачид сануулдаг. Гэр бүл салснаар хүүхдүүд өнчирц хоцрох тохиолдол жил ирэх тусам нэмэгдэж байгааг, өнөр бүл хүүхдийн төвийн ерөнхий захирал Өлзий Чимэг хэлж байна. Ер нь бас сүүлүүд манай байгууллагад бодлого таймжлаа байгаа их чаа. Тэгэхээр яг ингээд өнөөдрийн байдлаас харж байгаа бол анх бол манай төр бүтэн үйлчил тийм ээ. Үнэхээр эцэг эх нь биологийн үйлчлэлд автсан хүүхдэд ирдэг байсан бол сүүлийн хандлагыг харж байгаа бол ерөөсөө нийгмийн үйлчлэлд автсан байв. Эцэг эхтэй хүүхдийн тоо эрс нэмэгдэж байгаа. Шилдэд өнөөдрийн байдлаар 21 байгууллагын 31 асрамж халамжийн төвд 1026 хүүхд яг өнөөдрийн байдлаар одоо өсөж хүмүүжж байгаа. Гэтэл тэдгэрийн 400 гаруй хүүхд нь ээж автаа ийм хүүхдэд ээж байгаа. Тэр энэ юунаас олж байгаа нөхөр гэр бүл салал тэр дундаа архитал тийм ээ. Үүнтэй холбоотойгоор архины хэд хамаарлалтай болсон, орон гэргүй болсон гэдэг шалтгаанаар хүүхдүүд нь асрамжинд ирж байгаа. Тэгэхээр энэ дээр одоо энэ гэр бүлийн хуулийн шилжсэн хариулах хийгдэж байна. Бид энэ хуулинд бас өшөө олон одоо зарчуудыг нэмж оруулах шаард байгаа даа. Хэдийгээр шилжсэн хариулах ингээд төсөл баг бүлэн болоод өрн баригдчихад байгаа хэдий ч энэ дээр бас дутаа орчихсон зүйл байгаа даа. Яа тэгэхээр өнөөдөр үр хүүхдээ хайж байгаа энэ ээж аавар бид ингээд зүгээр явуулаад байгаа юм аа. Хүүхдийг одоо хамгаалтанд авах нэрэдлэр зэрэг дараагаа дөрөг дээр байдаг хорон дээр байдаг хамтарсан багийнхаа үлгээ хийгээд үнэхээр энэ хүүхдээ л одоо эрсэл нөхцөд байна гэж үзсэн тохиолдолд захирамж гаргаад явуулчих чам. За, хүүхд тол ингээд хамгаалагдчихсан. А гэтэл ээж аав орхигдчихдаг. За, эхэл болж хэрвээ тэгээ хүүхд бодо нэлээ тэр ээж аав бол жоохон хүчрэл үлдсэн байх юм бол 30 оног баривчин ч гэдэг юм уу. За, нэлээ ноцтой юм байх юм бол эрүүгийн хувьд одоо шийтгэгдчихэж байгаа. Гэтэл ихэнх тохиолдолд зүгээр захирамж гаргаад ирүүлчихдэг. Гэтэл ээж аав орхигдчихдаг. Би бас зөв одоо ингээд нэг жишээ хэлэхэд 15 онд манай тэр нөхөд захирамж ирчихсэн. Байнгал дүр хийсэн дараа захирамжаар манад ирчихсэн.
17 онд 2 дүүгийн захимж гараад бас хүрээдэрч байгаа. Тэгтэл тэр хүн дахиад 18 онд төрсөн, дахиад тэр хүүхэд асрамж авчихсан байж байгаа. Гэтэл тэр ээж ингээд тийм ээ одоо 4-ийн 4 хүүхэд төрүүлчихэд дөрүлгийн асрамжинд өгчөөд ерөөсөө тэр хүний алдаа дутагдал засахгүй байгаад байна. Тэгэхээр захимж гаргаж асрамжийн газар шийдвүүлэхээс илүү яг энэ гэр бүлийг ийм нөхцөлд орохоос урьдсан сэргийлдэг. За нэгэн тийм нөхцөлд орсон байгаа тэр хүмүүсийг бид яг халуудлан хөдөлмөрөөр ирэх даалгалын одоо тодорхой арга хэмжээнд авахгүй бол яг иймэрхүү байдлаар ирж байгаа хүүхдийн тоо маш их өсөж байна. Гурван хүүхдээ асрамжийн газарт өгчхөөд дөрөв дэх хүүхдээ гарсны дараа мөн асрамжийн газар төгөөд ямар ч хариуцлага хүлээхгүй явж байгаа ээжийн тухай ярилаа. Сүүлийн жилүүдэд асрамжийн газарт очисон хүүхдүүдийн 50 орчим хувь нь эцэг эхтэй. Ийм байдлаар эцэг эх байх үүрэг хариуцлагаас мултарч байгаа хүмүүст хатуухан хариуцлага тооцдог байх хэрэгтэйг хүүхдийн асрамжийн төвийн төлөөлөл хэлж байна. Нөгөө талд хүүхдээ асрамжийн газарт өгөхгүйгээр ганцаараа хариуцлага үрээд явж байгаа эцэг эхчүүд олон бий. Ганцаараа хөдөлмөр эрхлээд 2-3 хүүхдээ авч явна гэдэг амраг бай. Тиймээс хүүхдийн тэтгэмжийг цаг хугацаанд нь төлөвлөдөг байх шаардлага зүй ёсоор тавигдаж байгааг Монголын эмэгтэйчүүдийн холбооны ерөнхийлөгч Оюн Гэрэл хэллээ. Энэ асуудал нь зөвхөн их хүчлийн эмэгтэйчүүдийн нуруунд дээр, ээжүүдийн нуруунд дээр үүсэж байгаа. Гэтэл аа хүний үүрэг ямар байх юм? Тэр хүн салсан ч гэсэн хүүхдийнхаа боловсрал, эрүүл мэнд, нийгмийн байдал дээр хэрхэн оролцож байх ёстой гэдэг энэ асуудлыг бол илүү ярих ёстой байна. Дээр нь мэдээж нөгөө гэр бүл салбартын шалтгааны 90 орчим хувийн гэр бүлийн гадуур харилцаа гэсэн юм судалгаа байдаг. Тэгэхээр энэ айл гэр өмүүлээд байгаа этгээдүүдэд ямар харилцах тооцох ёстой? Хэдий бид нар хүний хайр сэтгэл дургслыг ямар нэгэн байдлаар шийдэж чадахгүй ч гэсэн суртахууны хувьд, хуулийн хувьд тодорхой энэ дээр бас санкцууд оруулж ирэх шаардлагатай гэж үзэж байгаа. Гэр бүлийн тухай хуулийн дээр гэр бүлийн гишүүд бүгд үнэнч байна л гэсэн хууль байдаг. Хуулийн заалт байдаг. Хэрвээ тэгвэл үнэнч биш байвал яах вэ гэдэг асуудал байдаг. А гадны улс орнуудад жишээ нь Япон улс бол гэр бүл өмүүлж байгаа этгээдэд хариуцлага тооцдог. Торгуулийн юм системтэй байдаг. Жишээ нь Солонгос бол аль гэр бүлийн гишүүний буруутаа үйлдэлс олж салалтанд нөлөөлж байгаа байдлаас шалтгаалж хөрөнгийн асуудлууд хүртэл хуулийн санкцуудаар зогсцуулагдсан байдаг. Тэгэхээр бид нар цаашдаа үнэхээр ингээд гэр бүл салж байгаа шалтгааныг нь бол тодорхойлоод судалгаа гаргаад ирчлээ шүү дээ. Гаргаж ирээд тэр айл гэр бүлд үүсгээд тэр гэр бүлийг салгахад оролцоод байгаа урагдагч этгээд дээр бид нар ямар хариуцлага тооцох вэ гэдэг асуудал бас ярих зүг баг. Өнөөдөр яг үндэ хүүхдийн тэтгэмжийн асуудал гэж бид нар ярьж байгаа нэг асуудал нь энэ мөнгөнд үнэтэй холбоотой асуудал аа. Хоёр дахь асуудал нь цаг хугацаанд төлж байгаа юу гэдэг асуудал яригдчихэ. Цаг хугацаанд төлж байгаа асуудал нь эргээд юу яригддаг вэ гэхээр хаяггүй асуудал байдаг, орлогогүй асуудал байдаг, санаатаа зайлсхийсэн цугцсан асуудал байдаг, гадаад руу гараад явцсан асуудал гэдэг маш олон асуудал байдаг. Хүүхдийн тэтгэмжийн мөнгийг хурааж хойшлуулах шаардлагагүйгээр өнөөдөрт нь зарцуулах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл гэр бүл салсны дараа тухайн өрхийн орлого буурж хүүхдүүд идэх хоол, өмсөх хувцас, сурч боловсрох шаардлагатай хичээлийн хэрэгслэр дутах нөхцөл үүсдэг. Тиймээс энэ хүү зардлыг эцэг эхчүүд гаргах үүрэгтэй. Тэгвэл хүүхдийн тэтгэмж төлүүлэх асуудал хэрхэн шийдвэрлэгдэж байгааг шүүхийн шийдвэр гүйцэтгэх хэрэгхэ газрын шийдвэр гүйцэтгэлийн хэлтсийн дарга Базар Садаас тодруллаа. За гэр бүл салдаас үүдсэн шүүхэн шийдвэр. Тэгээд тэр дундаа хүүхдийн тэтгэлэг гаргах. Дээрээс нь дундын өмчлөлийн эд хөрөнгөөс өөр дамагт хувь гаргах тухай шүүхэн шийдвэрийг тусалбан нь бол гүйцэтгэж явагдав. Тэгээд шийдвэр гүйцэтгэх ажиллагааны явцад хүүхдийн тэтгэлэг төлөхөө сайлсхийгээд бас хөрөн орлогоо нүүн дарагдуулаад бас нөгөө төгөр хөлмөр эрхлэх тодорхой чадвартай бүгд хөлмөр эрхлэгээ хүмүүсээс бас хүүхдийн тэтгэлэг төлөх байх явдлууд бас их гардаг. Манай байгууллагын зүгээс бол шүүхэн шийдвэр гүйцэтгэх ойлголон албад хууль отох хэмжээнд дагуу тухайн төлбөр төлөгч иргэн дээр албалгын арга хэмжээ хэрэгжүүлдэг. Жишээ нь цалин орлогоос нь 50% суутгал хийх. Дээрээс нь 3 сараас дээш хугацаанд хүүхдийн тэтгэлэг төлөгөө тохиолдолд төлбөр төлөгчийн гадаа зорчих эрхийг төдгөлзүүлэх албалгын арга хэмжээ авч байна. Тухайн хүний өөр дамагт хувийн хөрөнгөн дээр нь албад ажиллагаа явуулж байна. Мөн зөвшөөрлийн тухай хуулийн 6.26 заасны дагуу 3 сараас дээш хугацаанд төлөгөө тохиолдолд баримтлах, баримтлах хугацаанд албан сургалтанд амруулах 100 мянган нэгжээр торох хэмжээний торгуулийн арга хэмжээ авч хэрэгжүүлж ажиллаж байгаа. Өнөөдрийн мөрдөж байгаа хууль эргэцсэн хүрээнд хүүхдийн тэтгэмжээ өгөхгүй байгаа эх эцгийг 3 сар хүртэлх хугацаагаар хорих, торгуулийн арга хэмжээ авах, өөрт байгаа хөрөнгөнд нь албадлагын арга хэмжээ авах зэргээр шүүхийн шийдвэрийг биелүүлж байгааг албаныхан хэлж байна. Цаашид цаг хугацаанд нь төлүүлж хүүхдийн эрхийг хангуулах тал дээр эргэж харах зүйлүүд бий. Засгийн газраас ойрын хугацаанд гэр бүлийн тухай хуулийн шинчилсэн найруулгыг өргөн барихаар төлөвлөжээ. Хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, хууль зүй дотоод хэргийн яамтай хамтран боловсруулж байгаа уг хуулийн төсөлд ямар өөрчлөлтүүд орж байна вэ?
Ер нь бидний хүлээж байгаа одоо үр дүнгээс харах юм бол гэр бүлийн тухай хуулийн одоо хүүхдийн эрхийг хамгаалах хүүхдийн үйлчлэлийн асуудал, мөн эцэгхийн одоо үүрэг хариуцлагыг өндөржүүлэх, эрсдэлт нөхцөл байгаа хүүхдийг хувьбарт үйлчлэгэнд хамруулах, асралт гэр бүлийн асуудлыг тусгах гэх мэт одоо томоохон өөрчлөлтүүдийг бас тусгах ажиллаж байна. Гэр бүлийн одоо боловсролыг дэвшлүүлэх асуудал бол одоо салбарны асуудал байна. Тэгээд энийг бол ер нь нийгэм даяараа дамжуулж бас ахуулал одоо хүчлийн үйлчлэлд тусгах гэр бүлийн төлөвлөлт тийм ээ. Гэр бүлийнхаа өмнө хүүхдийнхаа өмнө хүлээх хариуцлага гэдгийг бол одоо залуу үедээ өөшөөр тооролцох эдгээрт одоо бас тодорхой хэмжээний боловсрол олгох чиглэлээр ажиллах хэрэгтэй. Тэгээ энэ талар бол эцэг эхчүүдийн боловсролыг дэвшлүүлэх чиглэлээр бас арга хэмжээ явуулах, тусгай төвүүдээр дамжуулан боловсрол олгох гэх мэт энэ хуулийн төсөлтөд тусгатай байж байгаа. Тэтгэлгийн асуудал бол бас нийгэмд нэлээд сүнжилтэй байх сүр гизэлдэг. За энэ дээр бол бас энэ хуулийн хүрээний нийлэн чангатгах, хариуцлагыг дэвшлүүлэх арга хэмжээг одоо өргөн болох талар одоо хууль зүйн тогтоолын юмтай хамтран ажиллаж байна. Хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны хүүхэд залуучуудын хилцээний дараа цогт Батрын яриаг сонсголоо. Гэр бүлийн тухай хуулийн шинжилд салалтаа сүудэлтэй хогирч байгаа хүүхдүүд болон өрх толгойлсон эхчүүдэд тэтгэмж олгох, хариуцагч тал өгөөгүй тохиолдолд албадан гаргуулах гэх мэт заалтуудыг тусгасан. Мөн гэр бүлийн бат бөх байдлыг хангах үүднээс эдийн засгийн болон хуулийн хариуцлага гэр бүлийн гишүүн бүрт мөрдөх акт байх шаардлагатай гэж үзсэн байна. Судалгаагаар гэрлэлтэд цуцлуулсан иргэдийн 90% нь харамсаж явдгаа илэрхийлжээ. Гэр бүл судлаач Чинбатын яриаг сонсгоё. Эерэг сөрөг үр дагаврын талаас харах юм бол эерэг үр дагавар тодорхой хэмжээгээр байх хэдий ч сөрөг үр дагавар нь илүү их байна. Магадгүй энэ үднээс ч юм уу. Судалгаанаас харах юм бол гэр бүл салсан хүмүүсийн 90% нь гэр бүлээ салгасандаа харамсдгаа гэсэн ийм дүн байна. Мөн гэр бүлээ салхаас өмнө мэрэгжлийн зөвлөгөө дэмжлэг авч байсан уу гэхээр энэ тал дээр огт юм мэдэхгүй, энэ талаар одоо тусламж дэмжлэг авч байгаагүй гэсэн илүү их давуу байгаа. Тэгэхээр гэр бүл салах хэсэг талдаар эргэлзэж байгаа хүмүүсийн хувьд тийм яаран сэтгэл хөдлөлөөр тийм ээ шийдлэг гаргахаас өмнө сайн бодох хэрэгтэй. Өмнөд орсон 3 тэр хүнд нөхцөлийг эс тооцвол бусад нөхцөлд энэ тал дээр сайн бодох хэрэгтэй гэсэн. Тэгэхээр хүн салсны дараа ганцаардах эрхэнд ялгаагүй дахиад нэг ханижилтэй болох талаар бодож хайж эхэлнэ. Харин тэр тохиолдолд одоо хайсан хүн маань тэр бүр яг миний сэтгэл нийцсэн тийм хүн олдох магадлал тун баг байна гэдгийг одоо салсан хүмүүсийн туршлага харуулж байна. Эхнэр нөхөр хоёрын харилцаа ямар байхаас хүүхдийн аз жаргал, зөв хүмүүжил төлөвшөл бий болно. Хүүхэд сэтгэл зүйн гутралд орох, гэмт хэрэгт холбогдох зэрэг буруу зуршлуудын нэг шалтгаан нь гэр бүл салалт гэдгийг албаныхан болон судлаачид хэлж байна. Энэ асуудлыг таслан сэргийлж, буруутанд хариуцлага үүрүүлэх гэхээсээ илүүтэй урьдчилан сэргийлэх арга хэмжээнүүдийг авах шаардлагатайг зөвлөж байна. Тухайлбал, ажилгүйд л ядуурлыг бууруулах, өрхийн орлогыг нэмэгдүүлэх, төр хувийн хөвшил гэлтгүй ажил хөдөлмөр эрхэлж байгаа иргэдтэй гэр бүлдээ зарцуулах цагийг нэмэгдүүлэх бодлого баримтлах нь чухал гэдгийг хөндөж байлаа. Найн 11 нэвтрүүлгийн өнөөдрийн дугаарыг гэр бүл салалт хүүхдийн эрх сэдвэр хүрглээ. Бэлтгэсэн редактор Баяр Жаргал, найруулагч Баясгалан, нэвтрүүлэгч Амар Жаргалан сайн тоо.